Цэндин дэмдэнсэрэн зугаацгаар марцсан найрагдал үйл. Хөх мөх тэнгэрийн ариун хүрээлэнгийн донд хөвн цагаан үйл, мөнгөн цагаан үйл. Хөх хохторгой мандалд чимэг болон хөвсгийж хөх агаарын дөвд цэцэг болон мандаж байна. Цав цагаан үйл цааш нааш давхцан сүлжин ороон тогтоод цаадах хөх хохторгойд цасан уулз болж цагаан дуу хээтэй хөх торгоны адил. Энэ үйл эхрэн тэр үртэй давхцаад элдв зүйл юмны дүрс болон сүгдээгээр эрчүүд сайн харуул амьд амьтны адил амар хөөрхөн нүсгүй минь ажил тэр үйлсээ. Арслан барс хоёр ноцотж байгаа юм шиг ачаатай цагаан тэмээ хэтэж байгаа юм шиг арг өөрсдийн эхнэр бүжиглэж байгаа юм шиг хуйлгаан цаан мөөл хурмуртын цаан мөөл хуурмөг өнг гаргаж гэгэн нарманд гялгалцан хуурай янз гаргаж үүлмэг тэр сөндөрлөвч хоромхон зуур хуйж хурийн ус болон хонгор хайлтай хөөмөн цуу юугаа авснуу хоймор байгаа үүлмий хормой бийн мрааж холын өндөр ууланд бороо орж эхэлтэ хоёр нэг цаг болоод үүгээ чорж болцошгүй.